Манангийн дайсан Тордайн Гамболд. Ардын төрийг мандуулсан эрх баригчид алга дарамт лиценз нэртэй цаасаар Монголын алт зэс, нүүрс, эрх соёлын салбарын бүх хүнд металлуудыг хувирдан зөөж Монгол улсад татвар төлөхгүйгээр гадагшуулж байсны горыг ард иргэд одоо бид төлж эхэлж байгаа. Байгалийн баялаг нөхөн сэргээгддэггүй. Гэхдээ эндээс хожсон нь манай бүлэглэлийн цөөхөн гэдэг гэр бүлийнхэн боловч хохирсон Монголын нийт ард түмэн эх орны минь өмцөм гიშгэлэгдсэн газар нутаг юм. Ийм хэргийн цаана өрнж байгаа нэгэн жишээг одоо танд баримтаар өгүүлье. Ингэж хувийн эрх ашгаа хуулийн дээр зарч гадны хөрөнгө оруулагч нэртэй баялаг хүүдийлэгчтэй үгсэн хувилдаж Монголын баялагийг татваргүйгээр хяналтгүйгээр маш олон жилийн хугацаанд хил дамнуудан босгож байсан нэгэн сүлжээний гол эзэн бол Паушокгийн хувирч. Паушок Монголоос албан ёсоор зөөж бүртгэлтэй гаргасан алтын хэмжээ 20 тонн. Гэхдээ үүний цаана хичнээн тоонолтыг хууль бусаар бүртгэлээс нууж далдаад Монголын хэлээр гаргасныг мэдэх хүн байхгүй. Өөрөөр хэлэх юм бол Паушок бүртгэлтэй 20 тонолтыг олон нийтэд мэдүүлээд 40, 50, 60 тонн хэдэн ч тоонолтыг Монголын хэлээр аваад гаргасныг бид мэдэхгүй байна. Бүр үүнээс илүү ноцтой асуудал нь юу гэхээр албан ёсоор бүртгүүлж мэдээлж зөөж гаргасан 20 тонолтныхаа татварыг ч төлдөггүй цайцсан шуналт. Монголоос бүртгэлгүйгээр 40, 50 тонолтыг хулгайлаад зөөцсөн. Бүртгэлтэй 20 тонн алт авбарсныхоо татварыг төлөөгүй. Өөрийн үүсгэн байгуулсан компани асар их өрөнд оруулаад эцэст нь та бидний өнөөдрийн гол сэдэв байгуулж яригдж байгаа Тордайн Гамболд гэдэг хүнд зарсан. Паушокийг яагаад компаниуд зарсан нэртэй залхин хийгээд явцсан бэ гэдгийг одоо та бүхэнд маш тодорхой хэдхэн тоогоор танилцуулъя. Паушок тухайн үед Алтан дорд Монгол компаниг иргэн Тордайн Гамболдод худалдахдаа зөвхөн татварын ерөнхий газар гэхэд татварын ерөнхий газар 88.3 тэрбум төгрөгийн өртөө. Арилжааны банкудад зөвхөн банкудад 23 тэрбум 223 тэрбум 253 сая төгрөгийн өртөө. Энэ бүх тэрбумаар яригдж байгаа шүү. Ил мэдүүлж байсан энэ өрнөөс гадна нуугаад үлдээгээд явчихсан өрн гадаад валютаар гэхэд зөвхөн Америк доллараар 14 сая 300 мянган долларыг йенээр гэхэд 14 сая 200 мянган йенийг өрөнд оруулсан компани Тордайн Гамболдод зараад гарсан юм. Харин Тордайн Гамболд ийм хэмжээний өрөнд орсон. Өөрөөр хэлэх юм бол дампуурлын ирмэгдээр ирсэн компанийг худалдаж авч сайн менежментийг хийсний үр дүнд 2014 онд ихний томоохон мөрийг дааж барагдуулсан байна. Нийслэлийн шүүхийн шийдвэр үүсгэх газрын хариу мэдэгдсэн хуудас дээр төрийн өмчийн хорооны 2013 оны 10 дугаар сарын 11 өдрийг 555 дугаар тогтоолоор Алтан дорд Монгол компаниуд түүний хамаарал бүхий компани хөрөнгийг шилжүүлсэн тул ахлах шийдвэр үүсгэгчид 14 оны 12 дугаар сарын 8 өдрийг 787 дугаар тогтоолоор шийдвэр үүсгэх ажиллагааг дуусгах болгосон байна. Төлөгдсөн мөнгөнд 73 тэрбум 875 сая 466 мянган төгрөг. Дараагийн баримт. Нийслэлийн шийдвэр үүсгэх ажиллагаа дууссан тухай ийм баримтыг би энэ самбар дүүрэнд нааж байна. Өөрөөр хэлэх юм бол иргэн Паушок гэх Алтан дорд компанийг иргэн Тордайн Гамболдод худалдахдаа ийм хэмжээний өртөө уналтын доод зэгт нь авчиж өгөөд явсан байсан. Ингээд уналтынхаа доод зэгт хүрч баруун солгоогүй өрөнд баригдсан. Монгол улсад төлөх татварын хэмжээ дээд зэгтээ тулцсан. Үлдсэн ирээдүйн дампуурлаас өөр сонголтгүй байсан Алтан дорд Монгол компанийг Тордайн Гамболд гэдэг хүн худалдаж авч 2017 он гэхэд энэ бүх өрийг төлж барагдуулаад ашигтай үйл ажиллагаанд шилжиж орж байх үед нь иргэн Паушок дахин гач гисэн. Энэ үед тэрээр Алтан дорд Монгол компани ашигтай ажиллаж байгааг хараад төвчгүй болоод эхлэнгүүтлээ Тордайн Гамболдод би ловирдуулчлаа гэж олон улсын байгууллагууд тэр дундаа Токиогийн арбитрийн шүүхэд гомдол гаргасан байдаг. Токиогийн арбитрийн шүүх энэ хэргийг нь хямж шийдвэрлэхдээ Тордайн Гамболд аль ч улсын ямарваа нэгэн иргэнийг хохироосон нэг ч центийн асуудал байхгүй бөгөөд энэ хэргийг хэрэгсэхгүй болгож шийдвэрлэе гэдэг тогтоолоо хүргүүлсэн. Олон улсын арбитрийн шүүхэд Тордайн Гамболдож байна уу, хинч байна уу нөлөөлөл оруулах боломжгүй гэдгийг та бид сайн мэднэ.
Токиогийн арбитрийн шүүхээс ялагдсан шийдвэр хариу гарсны дараагаар Паушок Нью-Йоркийн дээд шүүхэд ханддаг. Нью-Йоркийн дээд шүүх мөн Паушокийн нэхэмжлийг хангах үндслэлгүй буюу Тордон Гамболд Паушокийг болон бусад аль ч улсын ямар ч иргэнийг хохироогоогүй гэсэн шийдвэрээ дарж танилцуулсан. Энийг би зохиож ярьж байгаа биш. Бүгд баримтаараа батлагдж байгаа шүү. За жишээ. Нью-Йорк мужийн олон улсын дээд шүүхийн 57 дугаар хэсэг хариуцагч Сергей Викторович Паушок гаргасан нэхэмжлэл нь баримт нь Монгол дээр орчуулагдсныг их хуваарь нь бид интернет орчноос хаягаар нь хайх юм бол дурын нэргэн татаад авах боломжтой болсон. Мөн үүний дараагаар Японы олон улсын арбитрийн шүүхэд хандаад иргэн Паушокийн нэхэмжлийг хангах үндслэлгүй Тордон Гамболд таныг хохироогоогүй байна гэсэн шүүхийн шийдвэрүүд одоо танд баримтаараа харагдаж байна. Ингэж Паушок үнд гүйцэгдэж эхэлж байгаа. Паушокийн үн зөвхөн Монголд гүйцэгдэж байгаа юм биш. Өөрийнхөө өсөж төрсөн нутаг болох Оросын улбаны улсад хүртэл тэрээр оршин байх орон зайгүй болоод төрөлх нутгаас хуулинд хөөгдөд орон зайлсан. Одоо Паушок Лат улсад орж байгаа. 2007 онд Монгол улсаас оргон зайлсан Паушок яагаад 13 жилийн дараа 2020 онд гинт гараад ирв? Юуны учир Гамболдод залдуулсан болж олон нийтэд мэдээлэл түгээж энийг нь манан бүлэглэл сэвээд байгаа юм. Асуудлын шалтгаан маш энгийн. Тордон Гамболд гэдэг хүн олон нийтэд танигдж иргэдийн итгэл дэмжлэгийг хүлээж олонний дунд орж ирэхдээ үнэн гэдэг үнэт зүйлийг өвтөлж гарч ирсэн. Тэрээр манан бүлэглэлтэй тууштай тэмцэж эрд зориг байвал бүхний ард гарч болдгийг иргэд олон нийтэд үлгэрлсэн юм. Харин Паушок хилийн чандаас манан бүлэглэлийнхэнтэй холбогдож Гамболдыг унгах улс төрийн тактикт хар PR ажлыг хил дамнуулан хийж эхэлж байгаа юм. За тэгвэл энэ асуултуудад бид баримтаар хариулт өгье. Монгол Улсын сонгуулийн төв байгууллага, хууль шүүхийн байгууллага, цагдаа, татварын байгууллага, тагнуул гайл гэд нэгдсэн төрийн тусгай чигүүргийн байгууллагууд татварын болон бусад хэлбэрийн үр авлагатай Монгол Улсын иргэнийг сонгуульд нэр дэвшүүлдэггүй юм. Энийг иргэн Паушок бол мэдээгүй. Тэгвэл Тордон Гамболд өнгөрсөн бүх хугацаа татварын болоод бусад алтан дорнод компани дансанд бүртгэлтэй байсан бүх үрийг нэгч цент үлдээлгүй дарж дуусгахсны баримт юм. Улсын дээд шүүхийн тавгийн газар лавлага Тордон Гамболд 2020 оны 5 дугаар сарын 12-ны өдрийн байдлаар банк болон бусад хуулийн этгээд иргэнд шүүх болон арбитрийн шийдвэрээр тогтоогдсон төлбөр зохих зээл барьцаа батлан даалтын үр төлбөргүй тухай бүртгэгдээг байна гэж. Ямарваа нэгэн өргүй олон улсын арбитрийн шүүхээр болон бусад хууль шүүхийн байгууллага буруутгагдсан хэрэг зөрчилгүй. Дараагийн баримт. Цагдаагийн ерөнхий газар дүн шинжилгээ шуурхай удирдлагын алба иргэн Тордон Гамболдод улсын хурлын 2020 оны ээлжид сонгуульд 19-р тойрог Дархуул аймагт Бида нэр дэвшигч Тангуу давгийн Тордон Гамболд нь улсын хурлын сонгуулийн тухай хуулийн 32 дугаар зүйлийн 32-ын 2-ын эсрэг хэсэг зааснаар авилга албан тушаалын гэмтгэр хүүлсэн гин буруутад тооцож байсан гэсгийг цагдаагийн байгууллагын ял шийтгэлийн мэдээллийн сангаас шалгахад мэдээлэл бүртгэгдээгүй байна гэж байна. Асуудлыг маш эрүүл ухаанаар олон талаас нь хамгийн гол нь баримтад түшиглэж нягтлаж байж хүлээж авах ёстой байна. Яагаад Паушок гэдэг хүн алтан дорнод Монгол компани татварын газарт өртөө энийг Тордон Гамболд төлөөгүй л байж таараа гэдэг зүйлийг яриад байна. Хоёрдугаарт нь алтан дорнод компани байгаль орчинд сөрөг нөлөөлөл үзүүлсэн л байж таараа нөхөн сэргээлт хийгээгүй л байж таараа гэсэн агуулгатай мессежийг олон нийтэд өгöd байгаа юм. Энэ нөгөө нөхөн сэргээлтийн зургууд. Ирэх мэдлэлтэн албан тушаалтнуудад эх орон ард түмнээ хайрлах сэтгэл байдаггүй болохоор харийн нэг нуурчинтай хувилдан Монгол улсын хараа тус парламентын үйл ажиллагаанд нөлөөлөх оролдлогыг хийж байгаагийн нэгэн жишээг та бүхэн харлаа. Энэ цаад агуулгаараа улсын хурлын сонгуульд бидаагчдыг хумж боох бодлого бос манан бүлэглэл өөрсдийнх нь өөдөөс хамгийн хүчтэй тэмцэх кейсийг нухчин дарах гэсэн л алхам санаахал юм. Үнний дуу хоолой болж худал хуурмгийг илчнэ. Үнэн ялдгийг түмэн олондоо харуулна. Үнэн ялнаа. Манангийн дайсан Тордон Гамболд. Энэ бүнгүү төрийн чинь энэ шудрагуус төрийн чинь
9 ирүү шүүлтийн даваа гараад ирсэн. Над чиг давж гарч ирээгүй олон мянган залуус байгаа. Хаваагийн мөнгөсийг үтсэн миний олон найз нар байгаа. 24 сая квадрат километр газар нутгийг эзэлсэн. Чигсийн эзэнт хүрэн байсан бид нар. Та бүхэн бүгд үтж байгаа. Өнөөдөр 24 сая квадрат километр